375 хим хүртэл халдаг хүүхдийн тоглоом байсан гэдэг чинь одоо кальцийн карбид гэдэг нэртэй химийн бодистой тоглоом байсан гэдэг чинь одоо энэхүү буугаар чинь буудуулах юм бол хүн үхэн нэстэй. Тэгээ энэ тоглоомыг харахад ч аймшигтай шүү дээ. Гэхдээ ийм том дарцаар чинь толгой нүд лүүгээ харуулах юм бол угаасаа 6000 хүн гэмтэх нь аргагүй үстэй. Гэхдээ би жоохон байхдаа энэ тоглоомыг харж ирсэн шүү дээ. Хуруугаа хазуулахгүй ингээд татаж авах магадлал угаасаа л бараг байдаггүй үстэй. Та нар энэ бичлэгийг харж байна уу? Миний лав оролт зүйл биш үү? Та хүүхэд байхдаа тоглоомын дэлгүүр ороод нүд чинь гэрэлтдэг байсан уу? Бид хүүхэд байхдаа тэдгээр тоглоомуудыг хараад аав ээжээсээ ингээ аваад өгөөч гэж гуйж шалдаг байсан, тийм үү? Гэтэл тэдгээр тоглоомууд нь хуруу шатаасан, зарим нь нүд цохолсон, зарим тоглоомууд нь бүр цацвар идэвхт уран агуулсан бол яах вэ? За, Тэмковын дараагийн бичлэгэндээ тавтай морил. За, энэ удаагийн дугаар дээр та бүхэнд юу бэлдсэн бэ гэхээр удахгүй 6 сарын 1 болох гэж байгаа. Энэхүү баярыг тохиолдуулаад хэзээ ч тоглож болохгүй 9 одоо аймшигтай бөгөөд аюултай тоглоомуудыг хамтдаа мэдчих болно. За, тэгээд энэхүү баримтат болохоор миний хүүхэд байхдаа тоглож ирсэн одоо тэр тэдгээр тоглоомууд хүртэл одоо аюултай байсныг би өөрөө мэдэж авсан. Энэхүү дугаараар дамжуулаад та бүхэнд ямартай ч одоо ийм тоглоомуудыг битгий тоглоорой гэдэг үүднээс сэрэмжлүүлэг болгож одоо бэлдэн хүргэж байгаа шүү. За, тэгээд ийм тоглоомууд дэлхий дээр бүтээгдэж гэхээр та бүхэнд илүү сонирхолтой байх байх. Та нар бичлэг эхлэхээс өмнө лайк дараагүй лайк дараа, саба дараагүй саба дарж дэмжихээ битгий мартаарай. Бид удахгүй 200 мянган subscribe хүрэх гэж байна. Намайг өдөн хүртэл дэмжсээр ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Одоо бичлэгэндээ орцгооё. За, тэгэхээр эхний баримт: 1963 онд аав ээж хоёр тогооны дэргэд байж байхад хүүхдүүд нь голцуу их саад болдог байсан байна. Энэ үед болохоор Hasbro гэдэг компани яг үүнийг ойлгоод нэг өдөр дэлгүүрийн тавиур дээр болохоор Easy Bake Oven гэх нэртэй тоглоом гарч ирсэн байна. Энэ тоглоомоор дамжуулан хүүхэд ганцаараа хоол хийчихнэ. Гэтэл тогоо нь болохоор 100 ваттын чийдэнгийн одоо дулаанаар хоол чанадаг байсан байна. Гэрийн ердийн чийдэн болохоор 60 ватт байдаг. Харин энэ тоглоом нь болохоор 375 хэм хүртэл бол халдаг байсан байна. Яг л одоо жинхэнэ тогоо шиг. 2006 онд болохоор шинэ загвар гарсан, хүүхдүүд бол маш их дурлаж эхэлсэн. Гэвч хаалганых нь нүх нь болохоор хүүхдийн хуруу бол багтахаар байсан юм байна. Хэрвээ хуруугаа хийчих юм бол хүүхэд 375 хэмийн халуунд бол хуруугаа түлэх аюултай. Тэгээд ийм аюултай тоглоомоос болж яасан бэ гэхээр 240 гаруй хүүхэд гэмтсэний дараа 2007 онд энэхүү тоглоом бүр утгаараа татан буугдсан байна. Тэгээд нэг аймшигтай болсон зүйл нь юу вэ гэхээр 5 настай хүүхдийн хуруу хэсэгчлэн тасарч байсан тохиолдол байсан байна. Йоо, гэхдээ яг үнэндээ юу гэсэн үг юм бэ? 375 хэм хүртэл халдаг хүүхдийн тоглоом байсан гэдэг чинь одоо энэ яг үнэндээ тоглоом уу эсвэл жинхэнэ амьд тогоо юу? Тэгээд бас ус чинь 100 градусд буцалдаг үсттэй. Тэгэхээр 705 хэм хүртэл халдаг тоглоом гэхээр чинь бараг плитэг яваад байгаа юм шүү. Та минь ийм тоглоомтой таарах юм бол хэзээ ч битгий аваарай. Мөн тэгээ зогсохгүйгээр хэрвээ та бүхэнд эдгээр тоглоомуудаас таарч ирсэн тохиолдол байх юм бол хэзээ ч тэр тоглоомыг битгий худалдаж аваарай гэж хатуу захимаар шүү. Бүр хатуу захиж байгаа шүү. За, тэгэхээр дараагийн тоглоом: 1963 онд болохоор Son of Flubber гэдэг нэртэй кино гарч ирсэн. Үзэгчид тэр кинон дээр гардаг одоо шидэт наалдамхай зүйлд маш их дурлаж эхэлсэн байна. Тэгээд яасан бэ гэхээр Hasbro гэдэг компани тэр одоо зүйлийг ажиглаад тэрхүү жилдээ жинхэнэ одоо Flubber гэдэг нэртэй тоглоом гаргаж ирсэн байна. Тэр тоглоом нь болохоор сунадаг, урдаг, хэлбэрээ бас хадгалдаг юм байна. Тэгээд яасан бэ гэхээр хүүхдүүд маш их хэмжээний худалдан авалт хийгээд сая сая ширхэг бол зарагдаж ирсэн юм байна. Гэтэл яасан бэ гэхээр эцэг эхчүүдээс гомдол ирээд хүүхдүүдийн хоолой нь өвдсөн, арьс нь улайсан, бие дээр нь тууралт өгсөн гэх мэтчлэн бол одоо гомдол ирсэн юм байна. Судалгаагаар яасан бэ гэхээр Flubber гэдэг нэртэй тоглоомоос бол хүүхдүүдийн 35% нь тууралт гарсан гэдэг одоо онш тавьсан юм байна. Энэхүү тоглоомыг үйлдвэрлэсний дараа 1600 гаруй гомдол ирсний дараа 1963 оны 5 сард Bloober гэдэг нэртэй тоглоом бүр мөсөн татан буугдсан юм байна. Тэгээд зогсохгүй шинэ асуудал гарч ирсэн. Тэр нь юу гэхээр Bloober гэдэг нэртэй тоглоом нь одоо шатамхай биш учраас шатаж устгах боломжгүй байгаад бүр далайн эрэг дээр булж устгаж ирсэн юм байна. Гэтэ миний бодлоор булж байгаа гэдэг нэрийн төлөөр бараг л байгаль орчлон хордуулаад байгаа юм шүү. Тэгээ зогсохгүй шатаад устгадаггүй тоглоом гэдэг чинь одоо юу гэсэн үг юм бэ? Ямар одоо Терминатор байгаа шүү дээ. За, тэгэхээр дараагийн аюултай тоглоом 1983 онд бол болж исэн байна. Тэр жил болохоор хамгийн эрэлтэй тоглоомын нэг байсан Cabbage Patch Kids гэдэг нэртэй хүүхэлдэй юм байна. Харахад тийм ч сайхан биш. Энэхүү тоглоомыг тухайн үед худалдаж авахын тулд яаж исэн бэ гэхээр хүүхдүүд бүр ингээд дараалж зогсоод бүр зодоон хэрүүл гарч одоо хүүхдүүдэд авч өгч исэн тийм тохиолдол байсан юм байна. 1996 онд болохоор Mattel гэдэг компани шинэ загвараа гаргаж тухайн тоглоомын дараагийн төрөл болох Snack Time Cabbage Patch Kids гэдэг нэртэй тоглоом гаргасан байна. Энэхүү хүүхэлдэй нь болохоор амандаа хийсэн хуванцар хоолыг металл дугуйгаар дотогш бол татан оруулдаг байсан юм байна. Гэтэл нэг том асуудал үүссэн. Тэр нь юу вэ гэхээр тэр металл дугуй хуванцар хоол болон хүний хуруу үсийг ялгадаггүй байсан юм байна. Дор хаяж 35 хүүхдийн үс хуруу тэр одоо металл дугуй руу орж гацж байсан тохиолдол цөөнгүй байсан юм байна. Тэгээд яасан бэ гэхээр Mattel гэдэг компани бүгдийг буцааж татан авалт хийсэн юм байна. Гэтэ энэ тоглоомыг харахад ч аймшигтай шүү дээ. Галзуу гэхэд үнэхээр багтахаар тоглоом байна. Хүлээгээрэй. Хүүхдийн баяраар хэдүүлээ тоглоом худалдаж авч тоглож байсны оронд илүү сонирхолтой зүйл хийвэл яах вэ? Энэ жил Step Arena дээр 5 сарын 30, 31, 6 сарын 1-нд Happy Monster гээд маш том арга хэмжээ зохион байгуулагдах гэж байна. Урд өмнө харагдаагүй хөөртөм хөөрхөн амьтад, утсан оролдох завгүй өөрийгөө сорих, туршиж үзэх уралдаан тэмцээнүүд, хэний ч үзэж амжаагүй хүүхэлдэйн жүжиг, цирк, шоу тоглолтууд, төөрдөг байшин, мөсөн гулгуур, гэр бүлээрээ өсөж тоглох аварга том тоглоом гээд үзээгүй шинэ зүйлсээ үзэж мэдэрч гайхаж гэр бүл найз нөхдөдтэйгөө дурсамж бүтээх магадгүй бүр ядаргаагаа тайлах боломжийг Happy Monster бидэнд өгч байна. Энэ өдөр би ч бас очих болно. Хамтдаа Happy Monster дээр уулзцгаая. Тасалбарыг Ticket.cm, Shopee.cm энд харагдж байгаа сайт болон газруудаар авах боломжтой шүү. За, тэгэхээр дөрөв дэх аюултай тоглоом. Barbie гэдэг хүүхэлдэй гарах үед болохоор охидуудын хувьд дэлхий дээр хамгийн одоо сайхан тоглоомыг олсон гэж бол бодсон. Гэтэл 1994 онд болохоор Sky Dancer гэх нэртэй тоглоом гарсан. Энэхүү тоглоомын давуу тал нь болохоор тэдгээр тоглоомууд нь бүр нисдэг юм байна. Гэтэл нэг том асуудал гарсан нь юу вэ гэхээр хаашаа нисэхийг нь одоо хэн ч одоо тааварлахын аргагүй байсан юм байна. Жишээлэх юм бол ширээ рүү эсвэл хана руу эсвэл хүний нүд рүү гэх мэтчлэн. Тэрхүү тоглоомын далавч нь хэдий ингээ хөөсөр хийсэн ч гэсэн маш одоо хурдтай ирдэг учраас одоо хүний биед бол өвдөлтийг авчирдаг юм байна. Зарим хүүхдүүдийн хувьд болохоор энд нь биед нь одоо сөргөөр нөлөө үзүүлж, зарим хүүхдүүдийн шүдийг хугалж, бүр ч ноцтой гэмтэл авсан гэдэг одоо дуудлага ирж ирсэн юм байна. Тэгээд яасан бэ гэхээр 100 гаруй одоо гэмтлийн одоо тайлан гарсны дараа 2000 онд 9 сая Sky Dancer тоглоомыг эргүүлж татсан юм байна. Гэтэ би жоохон байхдаа энэ тоглоомыг харж ирсэн шүү дээ. Та нарын зарим ч бас мэдэх байх те. Ийм аюултай байсан үнэхээр бодоогүй байсан юм байна. За, тэгэхээр тав дахь аюултай тоглоом. За, 1950 онд болохоор одоо цагиргийг бэлхүүсэнд эргүүлдэг тоглоом бол үнэхээр дэлгэрж ирсэн. Үүнийг ажилласан Trans-Sogmar гэдэг компани 1965 онд Swing Wing гэдэг нэртэй тоглоом гаргаж ирсэн байна. Энэхүү тоглоом нь болохоор малгай өмсөн мөртлөө тэрхүү малгай нь болохоор гурван тууз унжаад тэр туузаа эргүүлж тоглодог тийм тоглоом бүтээсэн юм байна. Рекламынх нь видео нь болохоор одоо хүүхдүүд энэхүү тоглоомыг тоглож байгаа те ингээ эргүүлж байгаа, ингээ инээж байгаа тийм видео бол байсан. Гэтэл бодит амьдрал дээр тэс өөр байсан юм байна. Ердөө хэдхэн хоног тоглоод хүүхдүүдийн хүзүү нь өвдөж толгойн тухайн мөчд бол эргэж эхэлсэн. Мөн тэгээ зогсохгүй зарим хүүхдүүд хүртэл одоо хүнд гэмтэл авч ирсэн байна. Энэхүү тоглоомын дараа тухайн компани одоо хэзээ ч буцаж тоглоомуудаа татаж аваагүй. Trans-Sogmar гэдэг компани зүгээр л одоо чимээгүй үйлдвэрлэлээ зогсоосон юм байна. Та нар энэ бичлэгийг харж байна уу? Миний лав оролдох зүйл биш үү? Би бол 10 эргүүлээл ингээд толгой эргээ унах хаа. За, тэгэхээр 6 дахь аюултай тоглоом. Утсан дээр хоёр ширхэг бөмбөлөг тавингуутлаа ингээ эргүүлж тоглодог тийм клак клак гэдэг нэртэй тоглоом 1960-аас 70 оны үед болохоор маш одоо хүүхдүүд эрэлттэй байсан тоглоом юм байна. Энэ тоглоом нь болохоор одоо ингээд хоёр бөмбөлөг нь хоорондоо хавирч дуугардгаараа их давуу талтай байсан. Гэтэл нэг асуудал гарсан юм нь юу вэ гэхээр хоёр бөмбөлөг хэтэрхий хурдан эргүүлэгдээд хоорондоо мөргөлдөх юм бол тухайн шил нь хагарч хүүхдүүдийн гар нүүр бүр нүд рүү хүртэл ингээ орж исэн тохиолдол цөөнгүй байсан юм байна. Хожим яасан бэ гэхээр тухайн тоглоомын үйлдвэрлэсэн компани одоо хоёр хуванцар одоо бөмбөлөгтэйгөөр дахиж хэзээ ч тесэрч хагарахгүй гэж сурталчилгаа хийж исэн юм байна. Гэтэл яасан бэ гэхээр туршилтаар дахин тесэрч одоо хагарсан юм байна. Тэгээд яасан бэ гэхээр 1985 онд Аризона мужийн одоо цагдаа нар дангаараа 4600 гаруй тоглоомыг хурааж авсан юм байна. Гэтэ хүүхдийн нүүр нүд лүү орно гэдэг чинь одоо яаж ч байсан аюултай л та. Тэгээд хамгийн аймар шил байсан гэдэг чинь одоо юу гэсэн үг. За, тэгэхээр долоо дахь аймшигтай тоглоом. 1940 онд болохоор хүүхдүүд тоглоом буугаар тоглохыг бол маш их сонирхож байсан үе байсан байна. Энэхүү одоо хүүхдүүдийн сонирхлыг анзаарсан Austin Magic Pistol гэдэг нэртэй нэгэн компани одоо тиймэрхүү тоглоом зохион бүтээсэн юм байна. Энэхүү тоглоом нь болохоор бусдаас нэг онцгойрсон зүйл нь буу ажиллахын тулд кальциум карбид гэдэг нэртэй одоо химийн бодис хэрэгтэй байдаг юм байна. Тэрхүү бодис дээр ус тусаах юм бол ацетилен гэх нэртэй одоо хий үүсгэх юм байна. Тэгээ тэрхүү хий нь болохоор бүр ингээд шатамхай хий байдаг. Товчондоо юу гэсэн үг вэ гэхээр тухайн буу жинхэнэ тесэрдэг тийм буу байсан байна. Буунаас гарах дөл нь болохоор 8 диаметр хүртэл урттай байсан байна. Тэгээд эцэст нь 1949 онд Америкийн нэгдсэн улсын засгийн газар энэхүү тоглоомыг аюултай гэж үзээд татан буулгасан байна. Тэгсэн хэдий ч нэг жил гаруй хүүхдүүдийн гарт тухайн тоглоом байсаар хэвээр байсан байна. Гэхдээ та бодоод үз дээ, кальцийн карбид гэдэг нэртэй химийн бодистой тоглоом байсан гэдэг чинь одоо. Энэхүү буугаар чинь буудуулах юм бол хүн үхэн нэстэй. Эвгүй, үнэхээр аймшигтай. За, тэгэхээр сүүлээсээ хоёр дахь баримт. За, 1950-ад оны эхээр Lawn Darts гэдэг нэртэй тоглоом нэлээн дэлгэрсэн байна. Гэрийнхээ хашаандаа гэр бүлээрээ одоо тоглодог тиймэрхүү тоглоом байдаг. Энэхүү тоглоом нь болохоор хөрсөн дээр байрлуулсан тойрог руу одоо тухайн дарцыг шидээд хамгийн их оноо авч чадсан хүн нь болохоор тухайн тоглоомд ялдаг байгаа. Гэтэ тэрхүү тоглоом нь болохоор 12 инч урт хурц одоо металл үзүүртэй. Хүүхдүүд хурц металл объектыг болохоор агаарт хөөргөж газар дуусныхаа дараа бол очиж авдаг байгаа. Гэтэл яасан бэ гэхээр 1970 онд энэхүү тоглоомыг аюултай гэж зарлаад одоо зарлах хуудас нааж тухайн тоглоомыг аюултай гэж бол зарласан. Гэтэл яасан бэ гэхээр зарагдсаар байсан юм байна. Тэгээд 1988 онд болохоор Америкийн нэгдсэн улсаас энэхүү тоглоомыг бүр хатуу хорьсон. Хорьсон хэдий ч хэтэрхий оройтчихсан байсан. Яасан бэ гэхээр хорихоос өмнө 8 жилд 6000 гаруй одоо Америк хүн гэмтсэн юм байна. Тэдний 80% нь болохоор 15 наснаас доош насны хүүхдүүд бол байсан. Ослын гол шалтгаан нь болохоор нүүр толгой руу нэвтэрч орсон гэх одоо онцтой байсан юм байна. Гэхдээ ийм том дарцаар чинь толгой нүд лүүгээ харуулах юм бол угаасаа 6000 хүн гэмтэх нь аргагүй үстэй. Энэ тоглоомыг амьдралдаа хэзээ ч битгий тоглоорой. За, тэгэхээр сүүлийн аюултай тоглоом. 1990 онд болохоор матарны шүдний эмч буюу Crocodile Dentist гэдэг нэртэй тоглоом нэлээд дэлгэрсэн байна. Тухайн тоглоомын санаа нь болохоор матарны шүд дээр нэг нэгээрээ ээлжлээд дарах юм бол хэрвээ буруу шүднээр нь дарах юм бол шууд хурууг нь хаздаг тийм тоглоом байгаа. Энэхүү тоглоом нь болохоор хүүхдүүд гэлгүй одоо том хүн хүртэл дурлаж айдас болон хөгжилтэй байдал хоёрыг холисон одоо үнэхээр сонирхолтой тоглоом гэсэн дүгнэлтэнд хүрсэн. Гэтэл маш том асуудал гарсан. Тэр нь юу гэхээр матарны хазах хурд нь хэтэрхий хурдан байсан. Олон хүмүүс хуруугаа одоо буцаж татаж авах боломжгүй бол байсан юм байна. Тэгээд яасан бэ гэхээр хүүхдүүд эцэг эхчүүд энэхүү тоглоомоос бол айж эхэлсэн байна. Тоглоомын компани тухайн үеийн одоо асуудлыг хараад шийдэл гаргаж матарны одоо хазах хурдыг удаашруулсан юм байна. Хэдий энэхүү шийдвэрийг гаргасан гэсэндээ дахин нэг асуудал гарсан нь юу гэхээр хүн одоо тоглоход үнэхээр урамгүй болчихсон тоглоом болчихсон юм байна. Тэгээд яасан бэ гэхээр энэхүү тоглоом болохоор өдгөө хүртэл борлуулагдаж ирсэн хэвээр байгаа юм байна. Та нар энэ тоглоомыг мэднэ шүү дээ. Угаасаа хуруугаа хазуулахгүй ингээд татаж авах магадлал угаасаа л бараг байдаггүй үстэй. Гэхдээ ийм хурдтай хазахаар чинь яг үнэндээ хэний ч хуруу гэмтэж тасарна үстэй. Яа, ихтэй бас л аймар өгдөх хаа. За, тэгээд энэ хүрээд дугаар маань өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан бол лайк дараад саб дарж дэмжихээ битгий мартаарай. Part 2 дээр дахин одоо 8 одоо аюултай тоглоом үлдсэн байгаа. Та бүхэн Part 2-ыг үзэхийг хүссэн бол коммент бичүүлдээгээрэй. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая.